Учиртай бэлэг. Өнөөдөр Бөмбө хэмээх эгдүүтэй хөөрхөн гөлөгний төрсөн өдрийн баяр. Аав нь дэлгүүр явж, ээж нь гар тогоонд завгүй ажиллана. Ойдоо хүрч буй Бөмбө оровч аравч тэггүйтэнэ. Ор дээрээ хөгдрүүлнэ. Зочид ирэхэд цэвэрхэн байх юмсан, зоргоороо битгий хаашлаарай гэж ээж нь гуйна. Найз нөхөд нь бэлэг бэлдэнэ. Гахайн торой зураг зурна. Алууны хүү дэгдээхэй ганган эрээн эрвээхэй урлана. Муужгай шүлэг бичнэ. Ишиг хурга нийлээд эвлэгхэн тоглолт бэлтгэнэ. Нар тонгойж анхны од түгэх цагаар зочид ирж төрсөн өдрийн баяр эхэллээ. Ээж аав хоёр нь хүүгээ үнсэж эрэлхэг хотож болоорой гэж эгшигт хайрцаг бэлэглэжээ. Үеийн нөхөд нь бэлгээ өвч үүрд нөхөрлөхийг ерөөжээ. Хурсан молны дундаас баавгайн бор бамбарууш Бөөмбийн найзыг минь бөөцийлж өсгөсөн танд төрсөн өдрийн мэнд хүргэе гэж ээжид нь хувин дүүрэн бал бэлэглэжээ. Төрсөн өдрийн баяр бол төрүүсэн ээжийн баяр гэж Бөөмбийн гүлэг чанга хэлээд бүхнээс түрүүнд ээжийгээ тэвэрлээ.